Дэлхий даяар дижитал шилжилт илүү хурдтай, далайцтай явагдаж байна. Монгол улсын цахим засаглалын хөгжлийн индекс 28 байраар урагшилж 46 дугаар байранд орлоо. Бид Ази тивдээ 13-т орж байна. Бид цахим засаглалын хөгжлийн индексийг урагшлуулахад И-Монгол төрийн үйлчилгээний нэгдсэн платформын хувь нэмэр маш их байсан. Өнөөдөр И-Монгол төрийн үйлчилгээний нэгдсэн цонх 2 сая хэрэглэгчтэй болж байна. И-Монголыг санаачилсан, бүтээхэд оролцсон, ажиллаж байсан үе үеийн бүтээгч нарт баярсанаа илэрхийлье. Төрийн үйлчилгээг илүү шуурхай, илүү хүртээмжтэй, хүн төвтэй болгохын тулд И-Монгол 5.0-ыг бид нар бүтээж байна. Иргэд төрийн үйлчилгээг нэг цонхоор авахын тулд хайх биш, тухайн иргэнд тохирсон үйлчилгээг хиймэл оюунд суурилсан агент өөрөө санал болгодог хиймэл оюунд суурилсан цоо шинэ Монголыг бид та бүхний гар дээр удахгүй хүргэх болно. Баярлалаа.